Хаврын наадам болоод тэгээ монголчууд бүгдээрээ энд амьдарсан монголчууд өөжин бүүгийн монголчууд цуглараад хоол ундыг хийгээд хуушуур хийгээд аа ингээд явж байна. Бүх бас барилдах юм шиг байна те. Бүх барилдах юм байна. Монгол Солонгос хэл бичих соёлын төв ирсэн байна. Сөүл GME гэдэг юм компаниуд ирсэн байна. Өмсөд нийтийн үйл ажиллагаа жагсыг мэдээрэй. Нэг за бөчөдөр өмсгөлөө өмсөд нийтийн үйл ажиллагаа жагсыг мэдээрэй. Монголчуудын хаврын баяр 2016. За өнөөдрийн барилдаанаас хүргэсэн гэж барилдаар ирсэн бөчөд маань Солонгос өмсгөлөө өмсөд нийтийн салбар үйл ажиллагаа холбооны жагсыг нийтийн мэдээрэй. барилдаан гэж. Монгол бүхийн холбооноос зориулж байгаа хаврын баяр сэдвтэй барилдаан болж байгаа юм наадам гэж ойлгож болох юм шиг байна да. Ийхэн хүүхдүүд байна. Өчтөр оройноос хойш бороо орсон. Мэх сайхнаа барьсан хүмүүс ирсэн юм шиг байна. Шүлтэл юм босдог байсан. Нарийнхан хараад Монгол дээл үсцэн. Аа харсан. Монгол утсан. За ангийн нөмөр 9 хариат хэдийн зэргийн дэд 208 дугаар ангийн дотор Монгол улсын харьцаг Батэрдэн. Завхан ангийн алдархаа сумын хариат Завхан баян бүхийн дэвжээний бүхөө Монгол улсын орчин Балар бүрийн Балан сүрэн. Төв аймгийн Эрдэнэ сумын хариат аймгийн наслан Отонбаатар, Завхан аймгийн Завхан мандуу сумын харьцаг Хөдөрчөлөн, Ховд аймгийн Манхан сумын хариат Ховд бүхийн дэвжээний бүхөө аймгийн начин Отон зойж. За, Бүрхангай аймгийн Баянгол сумын хариат аймгийн начин Бүрэн сүрэн, Төв аймгийн Батсүмбэр сумын хариат аймгийн начин Батбаяр, Ховд аймгийн Буян сумын хариат Цэргийн начин Амар сайхан, Завхан аймгийн Отон сумын хариат сумын зан Батсайхан, Завхан аймгийн Зав Яруу сумын хариат сумын зан Бямбабатар, Сэдэн аймгийн Мандал сумын хариат сумын зан Ган хуйг. Google Google очиж байна. Завхны бараг 5 бүх байгаа биш. Тав бай. Лавр тав дууд. Тийм. Сумын начин Цой жамц, Завхан аймгийн Завхан мандал сумын хариат сумын зан Ган тулга, Дахиад сумын начин Цой жамц нарын хүчит 32 бүхөө бүртгүүлсэн байна. За энэ хүү өнөөдөр 32 бас бүхөө. Монгол улсаас болон Bulgar Солонгос улсуудаас амьдран суугаа хүчит хөвчөд маань одоо нийт одоо хүрэлцэн ирсэн аль танд одоо хүндэтгэн жигсэн байна. За одоо нээлтийн үйл ажиллагаа хэлснийг мэдэгдъя. Өнөөдрийн түүхийн хөд эргэж байна. Өндөр заяад өгд эцсийн минь хиймэр сэргэж байна. Өдгөөгөөс мянган мянган жилийн тэртээх өнөдөх түүхийн баримтаг задарч байна. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт наадамчдаа. Сайн байцгаана уу? Элэг нэгт Монгол түмнээ. Солонгос дахь яамны харьяа бүгд найрамдах Солонгос улс дахь хөдөлмөр нийгмийн хамгаалалтын үйлчилгээний төвийн дарга Хатагтай Жаргалмаа. Солонгос улс дахь монголчуудын холбооны тэргүүн Хатагтай Ажирсран. Солонгос улс дахь бүхий холбооны тэргүүн Ядма. Галт агилгын төвийн тэргүүн Бямдарж. Бүгд найрамдах Солонгос улс дахь Монголын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн Анха. Монгол Солонгосын хэл соёлын төвийн захирал Өнөрөө. Монгол улсын зан Адбаяр. Монгол улсын харцаг Батэрдэн. Монгол улсын начин Бадан сүрэн нар өнөөдрийн энэ хүү арга хэмжээнд хүндэт зочдоор өргөдөн ирсэн байгааг дуулгахад таатай байна. Энэхүү баяр наадмын үйл ажиллагааг нээж үг хэлүү хэмээн гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа бүгд найрамдах Солонгос улс дахь хөдөлмөр нийгмийн хамгааллын үйлчилгээний төвийн захирал дарга Жаргалмаа таныг хүндэтгэн уяа. Зүйлийг их баяртай байна. Өнөөдөр энэ талбай дээр Монголоо гэсэн зүрх сэтгэлтэй маш олон хүмүүс ирсэн байхаа гэж бодож байна. Бид үргэлжид монголоор амьсгалж байдаг. Монгол иргэдийн холбоо, Монгол хэл бичиг соёлын төв, эмэгтэйчүүдийн холбоо, Монгол бүхийн холбоо гэд бүгдээрээ Монгол гэсэн энэ үгийг Солонгосын тэнгэрт үргэлжид дуусгаж явахыг хичээж явдаг та бүхэндээ талархаж байдаг шүү гэдгээ хэлхийг хүсэж байна. Ингээд өнөөдөр энэ зүлэг ногоон дэмжинээ хүчийг үзэхээр Солонгос амьдарч байгаа монгол түмнийхээ зүрх сэтгэлийг баясгаар ирсэн эрхэм хүндэт хүчит мөгчүүдтэй талархлаа илэрхийлье. Бяцхан бүсээ дагуулan ирж бас монголоор амьсгалуулж байгаа ижээ аав нарт бас талархлаа илэрхийлье. Энэ үйл ажиллагааг бүгдээр Солонгос улстай хөдөлмөр нийгмийн хамгааллын үйлчлэгийн төв бас дэмжин оролцож байгааг бас дуулахад таатай байна. Ингээд та бүхэн минь сайхан наадаарай, хүчит мөгчүүд нь эренгээр зоригтой хүчтэй байх болтугай гэж өрөөгөөд энэхүү наадмыг эхэлснийг мэдгийе. Энэхүү наадмыг зохион байгуулж байгаа хатагтай ажраа танд бас юуны өмнө талархлаа илэрхийлье. За тун удахгүй бид нар бас Монгол наадмаа өгтөн авна. Тэгээд та бүхнийг үргэлжид хамтдаа цуглаж байж Монголынхаа нэрийг Солонгосын тэнгэрт өргөж дуусгаж байхыг хүсэн өрөөё. За нэгэд одоо үг хийж байгаа чи бид очихын хөдөлмөр нийгмийн хамгаалал үйлчлэгийн төвөд танилцуулъя. Бүгд нар Солонгос улсад хөдөлмөр нийгмийн хамгаалал үйлчлэгийн төв бод Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа нийт монголчуудынхаа хөдөлмөрийн харилцаа болон нийгмийн даатгалын асуудлыг бүхэн хариуцж байдаг учраас та бүхэн бас манай төвөөр байнга үйлчлүүлээрэй. Та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Хүчирхэг төрийг байгуулж дээдсийн алдар сүү бэлэгдэр хөгжин маань Соёна бүжиглээрэй. Соёна. Гой сонсож байна. Өө тэр шидүүлнэ. Авдар сонь. Их хөөр. Ой. За Монголын үндэсний бүхийн салбар холбоо. За нэг Ээ дэрэлдээд. Аймгийн баян сумын харьяатай Монгол хүчтэн бүхийн нэртэй аймгийн начин Бумбаярын бүрэн нэг давлаа. За Монголын үндэсний бүхийн салбар Тэгээс холбоо. өөр хэл шүү дээ барилдаад тий. Улаанбаатар Солонгос улсын Мандаа Монгол хүчтэн бүхийн холбооноос зохион байгуулж байгаа хүчит бүхийн барилдааны нэгэн даваа. За газ ааш идэ энэ одоо. За хүчит бүхийн барилдааны нэгэн даваанд Буянгийн Батсанбүр сумын харьяатай дүнжин гараг бүхийн дэвжээний Хямба хаач хоёр барих. аймгийн начин бат хоёр Одоо бүртгэл дуусчаас тий. Дууссан. Эхэлчих юм чинь тий. Цолгүй бүх 32 бүхийн барилдаан боллоо гэсэн. 32 дараа. Залуу хүү гомдорстой оноор таарсан Аа. Ээ за. Бот татсан мэхэнд удуулсан аймгийн начин бат хоёр сэнжигний өрстэй. За нэг Гой мөн шал үргэлж. Амар. Ховд аймгийн Манхан сумын харьяатай аймгийн начин отхон зоож залуу хүү мандал баттай оноор таарсан. За Ингэлхийг яг хажуу тал. Дээшийг өөртөө өгсөө явангууд хаа Монгол төрийн давбаатай байгаа. Харьяатай аймгийн начин бат хоёр залуу хүү гомдорч хоёр Тэгээ тэр уулзраар өгсөө Сэнжигний явж өрстэй байгаа давбаатай барилдаан байгаа. доктор үргэлжилсэн. Жохон өгсөн. За аймгийн харцаг хөдөр 100 метр, чулуунтай 100 метр яваад. давчцэрэн оноор таарсан. Тэ. Ямар сонир юм бэ? За залуу хүү гомдорч өрдөлөөс Энэ юм яриад шүү дээ Манай залуу. залуу хондорч яваад тэгж буруу халахгүй шүү. Буруу халуул бас миний гар бэлтээ бас тэгж болохгүй. Бас нэгнээ бас хайрдаг шүү. За Ховд аймгийн Манхан сумын харьяат Ховд дэвжээ сүл экспорт хураа Мегагүд компани өх аймгийн начин отхон сууж залуу хүү Мандал бат хоёр барьцдаг тавьсан. За Мандал бат нэг далбаа өмсчт юм уу? За Завхан аймгийн Завхан мандал сумын харьяат Завхан даян дэвжээний өх аймгийн харцаг Бодормогийн хөдөр зүгэн барилдааны баруун захад залуу хүү даш цэрэнтэй оноолоорсон барьцаа цаагүй барилдаан үргэлжиж байна. Мандгалцлага яагаад хийсэн юм бэ? Тайлчих. Сайн начин бат хоёр залуу өх омтож хоёрын бэр барьцдаг тавигдсан. За өнөөдрийн бүхний ерөнхий хөлийн цэцээрүүд одоо Завхан аймгийн Яруу сумын харьяат сумын наадамд тав төрөөсөн сумын зан ядмаа Баян-Хонгор аймгийн Баян-Овоо сумын харьяат сумын зан Бямтарч хоёр ажиллаж байгаа. За манай хоёр хөлийн зэсүүд манаас талбай дээр жоохон ойрхон бөхчүүдээ хянаарай. Сайн би харцаг өдөр чулуун залуу хүү дарцын хоёр барилдааны за залуу дарцын дотор харагддаг болсон. За аймгийн бат хоёр хонгорсон гэдэг байна. За Төв аймгийн Батсанбүр сумын харьяат дөрвөн гаруй бүхийн дэвжээ зөксөн 43 дугаар ангийн бүх аймгийн начин бат хоёр залуу хүү ондорчоор нэг давлаа. За үзэгчдэн маань одоо баяр хүргээрээ давсан. За өчигдөр хүн барилдааны төгсгөлийн дүүдэд одоо Сэлэнгэ аймгийн харьяат сумын зан ган хоёрыг Архангай аймгийн Гашаа сумын харьяат сумын начин болсон дөрвөн оноо харсан сэнжигний хөрцтэй. За талбай хойд цогол өгүүлжсэн. Ирээгүй шүү дээ. Ирээгүй. За нэг содтой нэрээд авсан бай сумын зан Хонда Жамсангийн хувьд. За барилдааны дөрв хэсэгтүүд одоо Бямбаатар залуу баяр сайхан хоёрын барилдаа үргэлжилсэн. За залуу хүү Бямсүрийн хотохтой дотоодсон. Яа нэг нэ сайн аа. За залуу баяр сайхан сумын зам Бямбаатар хоёрын хувьд одоо ан шүдэгний өрсөлдөөн барилдаа үргэлжилсэн. За манай энэ хөлийн цэцүүд засуулууд энэ бансан дөрж ган хоёр хоёр барилдааныг бас Бямсүрэн дээр нэг давлаа. За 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 хоёр хүүхдийг хөдөлчихлээ. Хөчсөн барилдааны гаргаж ин да Завхан аймгийн харьяат сумын зан ган тулга Өвөрхангай аймгийн харьяат сумын начин чой жамс хоёр. За сумын зан Бямбаатар залуу өх баяр сайхан хоёр. За цаана шууд шахаад өргөсөн дутуудсан. За сумын начин болсон гэж сумын зан ган хуу хоёрын барилцаа Бүрэг сумын харьяат GM International компани бүх аймгийн улсын харилцан бат эрдэнэтэй Архангай аймгийн Хашаа сумын харьяат сумын начин болсон дөрж. Өмнө аймгийн хаан сумын Хоёрын харьяат даваа Монгол улсын зан ирлээ. Цэдэн бадрын од хоёр Чөлөөтхийн олон улсын хэмжээний мастер Давхан хол аймгийн Давхан сумын харьяат залуу хүүхэн насан буянтай даасан за насан буянг нэг шилдэг дутуудсан. За аймгийн асан том Энэ чөлөөтэй Баатар сумын зан Хямда жансан сэжигдээд дотор Монголда татсан дотоодсондоо дахиад Монголда татсан дөрөв хүмүүс татаад бүлийн үзэгчтэй. Төв аймгийн Эрдэнэ сумын харьяат дөрвөн гаруй бүхийн дэвжээ зөсөн 31 34 дугаар ангийн бүх аймгийн асан Болоржийн Отонбаатар хоёр давлаа. Энэ бүхэн Санга групп Sky Power компани бүх улсын начин Баатар бүрийн бадам сүрэн Өвөрхангай аймгийн хожид сумын харьяат сумын начин чой жамстай оноо харсан барьцаа улсаагүй барилдаан доктор хүн үргэлжилсэн. За сумын начин чой жамсын хувьд бол нэг залуу хүн насан буян хоёрын за улсын зам одоо ийм бүхээс Гар нь Сэдэн бэртлээ. базрын хот хоёр Эмчилгээ авах чинь. Энэ хатгатай энэ том тэр жижиг. Өө асан одоо бяцхан ийм сайхан За Монгол манай улсын начин. тэнд бас нэг хоёр бүх үлдсэн За мэ. Өвөрхангай аймгийн хожид сумын харьяат сумын начин чой жамсын хувьд бол одоо том барилдаан ч свин сайхан тоос ирээдүйд Яс аймгийн цолонд сүрдэд ойрхон байгаа ийм сайхан бүхэн. За дотоос Монгол улсын зам одоо хоёр суугаа. Өө өлөө өөрөө тавьчихлаа тий. Өөрөө За Өвөрхангай аймгийн хаан өнгөр сумын харьяат Сашаа тачны алдар суртараа Сашаа тачны 300 дугаар ангийн бүхэн таван дугаар хувь чадлын таан ажлаа хөрхөлсөн бүхэн Монгол улсын зам Зэдэн базрын одоо хоёр түгээн борлоо. За үзэгч чадан маань одоо хоёр зандаа баяр хүргэе. Одоо хоёр зан гэж шүү. За одоо хоёр зандаа баяр хүргэе. Баяр. Аа энд ч одоо юу болов? Түс бас гэж уншсан. Бүгдээр нь солонгос ажил амьдралыг одоо олон сайхан Монгол төмний ус хүндэтгэдээс хүрэлцэн ирж орилж байна. За Аа. Баяр өргүүлэхгүй шүү дээ. Баяр өргөх ял байх болчихсон. Йоо нэг л ороос жиндээд өгч. За Завхан ангийн алдархан сумын харьяатай Завхан дагын бүхийн дэмжээ Санда группийн бүхүү Монгол улсын начин Базар бүрийн Бадан сүрэн хоёр даваа төвлөрлөө. За хүчин бүхийн барилдааны Ээж өнөөдрийн бас тань тийм. Аймгийн харьцан хөдөлж чулуун, аймгийн начин бүрүүсвэрэн, аймгийн начин Батраар, аймгийн начин ганц хойсноор гарч ирсэн. За өчрөө өрчүүднүүдээ Сумын зам Бацаахан, Сумын зам Бямбаатар, Сумын зам Отгон баяр цэргийн начин амар сайхан нараар гарч ирсэн. За гар барилдаан болоод шатар даамны тэмцээнд оролцож байгаа хүмүүс байна. Бүртгүүлсэн хүмүүс маань энэ асрын баруун талд байгаа залуучууд маань зохион байгуулж байгаа шүү. Эндээр ирээд даам шатарныхаа тэмцээнд оролцоорой. За даам шатарны тэмцээн энэ баруун гар талд. Бүхийн барилдааны баруун захад одоо Завхан аймгийн Завхан мандаа сумын харьяа Завхан дагын дивжээний өхөө За. Яасан цэнэг юм бэ Монголын ариун Аймаа цагаан саран Тодорн тодорн бишэхэд алтан сайхан алдартай нэг сайхан хураалаа байна. Хурээ хурээ. За залуу хүчүүдийн төрийн барилдаанд Завхан уулангийн Завхан сумын харьяатай залуу хүчүүд насан буян Чөлөөт нөө. Одоо хүртэл явж байгаа юм уу? Цэнгэл сумын харьяатай залуу хүчүүд ташчин. Сайн яаж тий? Цолгоо бүгдээр чөлөөтөг шиг За Монгол улсын зан Бүхэн бодлого газар Монгол улсын начин Базар бүрийн Мурд мурд зүгээр. Барилдааны төв хэсэгт барь цаавал